Сайн байцгаана үзэгчдээ парламент телевизийн дэлхийн тайван хөтөлбөрийн энэ 7 хоногийн дугаар эхэлж байна. Та бүхэндээ өнгөрч байгаа 7 хоногийн туршид олон улсад болсон онцлог үйл явдлаас таймлан хүрэхэд бэлэн болоод байна. За бидний онцолж байгаа эхний үйл явдал бол Америк Ираны хоорондох мөргөлдөөний эргэн тойронд энэ 7 хоногт болсон үйл явдлыг танилцуулъя. Ялангуяа Трампын хийсэн хэд хэдэн мэдээллийг бид онцолж байна. За тэгэхээр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Ираны яриа хэлэлцээтэй холбоотойгоор тэдэнд анхааруулга, сануулга байдлаар хэд хэдэн мэдээллийг хийсэн байгаа. За эхлээд тэрээр цаг явсаар байгаа шүү гэдгийг Ираны эрх баригчдад анхааруулсан мэдээллийг бол хийсэн байна. Трамп өөрийн нийгмийн сүлжээний хуудасаараа дамжуулан хийсэн мэдээлэлтэй тэд хурдан хөдлөх хэрэгтэй, үгүй бол тэднээс юу ч үлдэхгүй. Цаг бол алт хэмээн бичсэн. За харин Трампын энэхүү мэдээлэлтэй зэрэгцүүлээд Ираны хэвлэлүүд Америк нэгдсэн улсыг мөргөлдөөнийг зогсоох Тегераны сүүлийн санал бодит буулт хийхгүй байгааг шүүмжилж Вашингтон буулт хийхгүй байгаа нь хүчин чармаалтыг гацаанд оруулсан хэмээн бичсэн юм. За өнгөрсөн 7 хоногт Ираны талаас өөрсдийн тавьсан саналыг хариуцлагатай өгөөмөр хэмээн тодорхойлж ирсэн бол Америк нэгдсэн улсын талаас дээрх саналыг бүхэлд нь хүлээн зөвшөөрөх боломжгүй гэдэг бол хариуг өгсөн. За тэгвэл өнгөрсөн ням гарагт Ираны Фарс агентлаг Вашингтоны эрх баригчдын Ираны саналын хариуд 5 шаардлагыг тавьсныг мэдээлсэн байгаа. За үүнд бол Иран улс зөвхөн нэг цөмийн байгууламжтай үлдэх өндөр баяжуулсан ураны нөөцөө Америк нэгдсэн улсад шилжүүлж өгөх зэрэг шаардлагууд багтсан гэж мэдээлсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол тохиролцоонд хүрч чадахгүй байгаа гол асуудал Ираны цөмийн хөтөлбөрийн асуудал хэвээрээ байгаа. За тэгвэл Ираны гадаад хэргийн сайд Аббас Арагчи Энэтхэгийн нийслэл Нью Дели хотноо зохиогдсон БРИКС-ийн гадаад хэргийн сайд нарын уулзалтад оролцох үеэрээ Иран улс бодиттой хэлэлцээр байгуулах сонирхолтой хэвээрээ байгаа гэсэн эдэж Америк нэгдсэн улсад итгэл хүлээл гэж итгэж чадахгүй байгаа. Учираас итгэлцлийг дипломат харилцаанд саад болж байгаа гол саад дотгор гэж үзэж байгаагаа тэрээр тодтогсон юм аа. За тэгвэл мөн өнгөрсөн ням гарагт Дональд Трамп Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяху нар утсаар холбогдож хагас цаг орчим ярилцсан. За тэднийг Ираны эсрэг цэргийн цохилтоо дахин сэргээх бололцооны талаар голчлон хэлэлцсэн гэж холбогдох албаны их сурвалжууд мэдээлсэн юм аа. За иргэн сануулхад Америк Израиль улсууд хамтран энэ оны 2 дугаар сарын 28-ны өдөр Иран улсын эсрэг агаарын давталгаа эхлүүлснээр ойрхон дорнодын бүс нутгийг хамарсан энэхүү дайн дажин болт игдсэн. За тэгээд өнгөрсөн 4 дугаар сарын дундуур талууд гал зогсоох тохиролцоонд хүрсэн боловч бас үе үе зөрчигдсөөр байгаа. За энэ хугацаанд бол Иран улс дэлхийн эрчим хүчний ачаа тээврийн 20 орчим хувь дамжаа өнгөрдөг Ормузын хоолойг бол хаасан. За хариуд нь Америк нэгдсэн улсын тэнгисийн цэргийн зэвсэг түчин Ормузын хоолойн гадна талыг бол бүслэн хааж за Ираны бомбуудтай холбоотой ачаа тээврийн урсгалыг бол зогсоогоод байгаа. За тэгээд хоёр тал Америк Ираны хоёр тал бол нэг удаа яриа хэлэлцээг бол явуулсан. За үүнээс хойшоогоо бол нэгдсэн тохиролцоонд хүрч чадахгүй яриа хэлэлцээг зуучлагч Пакистан бол бусад талуудын хооронд бол ийхүү явуулсаар байгаа билээ. За тэгвэл Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Персийн булангийн орнуудын хүсэлтээр Иранд үзүүлэхээр төлөвлөсөн цохилтоо түр хойшлуулснаа энэ 7 хоногийн дундуур мэдэгдсэн. Тэрээр өөрийн цахим хуудсанд Катар, Сауди Арабын нэгдсэн Эмират улсын удирдагчдын тавьсан хүсэлтийн дагуу мягмар гарагт хийхээр төлөвлөж байсан давталгааг хойшлуулж байна. За дээрх улсууд Ирантай чухал яриа хэлцээг бол өрнүүлж байгаа. За Америк нэгдсэн улсад хүлээн зөвшөөрөх төөс хэлэлцээг Ираны талтай хийн гэж бодож байна. Хэлэлцээнд Ираны зэвсэгтэй байх, цөмийн зэвсэгтэй байхгүй гэдгийг бол чухалчлах болно хэмээн тэрээр нийтлсэн юм аа. За Трамп Ираны эсрэг цэргийн ажиллагаагаа хойшлуулж байгаа ч хүлээн зөвшөөрөх төөс хэлэлцээ хийгдэггүй тохиолдолд Ираны эсрэг бүрэн хэмжээний өргөн цар үрэттэй цохилт өгч байлдааны ажиллагаа явуулахад Америк нэгдсэн улс бэлэн байгаа гэдгийг бол тэрээр удаа дараа бол анхааруулсаар байгаа. За мөн тэрээр даваа гарагт сэтгүүлч нартай уулзах үеэр бол Иранд явуулах гэж байсан цэргийн ажиллагаагаа 2-3 өдрийн хугацаанд хойшлуулсан гэж бол мэдэгдсэн. За хэрвээ Иран цөмийн зэвсгэд татгалзуул Америк нэгдсэн улс сэтгэл хангалуун байх болно гэсэн утгатай мэдээллийг хийсэн байна. За тэгээ мөн Трамп бол өнгөрсөн 7 хоногт Бээжинд айлчилж Хятадын төрийн тэргүүн Ши Жинпинтэй уулзахдаа Ираны асуудлыг хэлэлцсэн. За дараагаар нь бол хоёр удирдагч нар Тегеран цөмийн зэвсэгтэй болох ёсгүй гэдэг дээр бол санал нэгдсэнийг цагаан ордон
мэдээлж байсан юм. За ингээд үндсэндээ энэ 7 хоногийг дуустал бол Трамп бол нэг иймэрхүү одоо Ираны талд боломж олгосон гэх үү, эсвэл одоо Иранд одоо цаг хугацаа бас өгч байгаа гэх үү, ийм харцсан байдалтай. За дээрэс нь яриа хэлэлцээнд бол бас ахиц дэвшил гараад байна гэсэн ийм цухас мэдээллүүдийг бол хийхийн зэрэгцээгээр тэрээр дээрэс нь хэрвээ Иран одоо яриа хэлэлцээнд тохиролцоонд хүрч чадахгүй бол Америк нэгдсэн улс бол цэргийн ажиллагааг үргэлжлүүлнэ гэж бас ийм анхааруулсан, айлгсан гэх үү одоо ийм мэдээллийг хийсээр бол ерөнхийдөө энэ 7 хоног бол дуусч байна. За Ираны хувьд бол нэг л асуудал дээр бол одоо тохиролцоонд хүрч чадахгүй байгаа нь цөмийн энэ хөгжүүлэлт Ираны одоо цөмийн хөтөлбөрийн асуудал бол байсан хэвээрээ байна. За ингээд цаашдаа үйл явдал юу болохыг дараагийн 7 хоногоос бүгдээр харцгаая. За дэлхийн тайван хөтөлбөр үргэлжилж байна. Бидний онцолж байгаа дараагийн үйл явдал бол Төв Африкийн одоо Конго болон Уганда улсуудад за ялангуяа Конго улсын одоо Итури хэмээх мужид дэгдээд байгаа Эбола вирусын халдвар тархалтын одоо эргэн тойронд болж байгаа үйл явдлыг бид онцолж байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бүгд найрамдах арчилсан Конго болон Уганда улсад игдсэн Эбола вирусын халдварыг олон улсын анхаарал татсан нийгмийн эрүүл мэндийн онцгой байдал хэмээн өнгөрсөн 7 хоногийн ням гарагт аль бие усаар зарласан. За тухайн үед бол Конго улсын зүүн хэсгийн Итури мужид Эбола вирусын с жигтэй 246 тохиолдол бүртгэгдэж 87 хүн амиа алдсантай холбоотойгоор одоо ийхүү дээрх онцгой байдлыг бол зарласан. За тэгээд Бунди Бугио гэж нэрлэдэг байгаа. За одоо англи хэлээр бол Бунди Бужио гэж яваад байгаа. За ийм төр омгийн одоо Эбола вирусээр үүсгэгдсэн энэхүү дэгдэлт нь одоогийн байдлаар цар тахлын төвшөнд хүрээгүй байгаа гэдэг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага онцолж за өргөн хүрээтэй дэгдэлт байх магадлалтай орон нутаг болон бүс нутаг тархах өндөр эрсдэлтэй байгааг бол анхааруулсан юм аа. За өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт мөн одоо Конго улсын зүүн мужид гарсан шинэ дэгдэлтийн улмаас 80 хүн нас орсон талаар тус улсын эрүүл мэндийн яамнаас бол мэдээлж байсан. За мөн Уганда улсын одоо нийслэл Кампала хотод Конгогоос зорчиж ирсэн иргэдээс өнгөрсөн 7 хоногийн баасан бям гарагт лабораториор 2 батлагдсан тохиолдол илэрч нэг нь нас барсан гэдгийг бол мөн одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлсэн юм аа. За тэгээд энэ Бунди Бужио хэмээх за Бугиоч гэж яриад байгаа энэ төрлийн одоо вируснээс урьдчилан сэргийлэх батлагдсан вакцин эмчилгээ бол одоогор байхгүй байгаа. За халдвар авсан тохиолдолд халуурах, ядрах, толгоо өвдөх, хүндрэл бөөлжих, суулгах, дотор цус алдах зэрэг юм шинж тэмдэг бол илэрч байгаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бүс нутгийн докторгүй байдал, хүмүүнлэгийн ямрал, хүн амын идэвхтэй шилжилт хөдөлгөөн за эмнэлгийн албан бус байгууллагууд олноор ажиллаж байгаа нь бол энэ халдвар тархах эрсдлийг улам нэмэгдүүлж байгааг бол онцолсон. За Конготой хэлэлдэг одоо Руанда улс одоо урьдчилан сэргийлэх зорилгоор хил дээрх хяналтад чангатгаж байгаагаа мэдэгдсэн. За мөн Америкийн нэгдсэн улс ч гэсэн одоо энэ Конгод зорчсон иргэдийг одоо тус улсад нэвтрүүлэхгүй байх, нэвтрүүлэхийг төр хугацаагаар хориглох юм шийдвэрийг гаргасан ба за зөвхөн Конгоч биш Уганда, Өмнөд Судан зэрэг улсад зорчсон гадаад иргэдийг Америкийн нэгдсэн улсад нэвтрүүлэхийг төр хугацаагаар хориглох юм шийдвэрийг бол гаргасан ба. За тэгвэл 7 хоногийн дундуур одоо энэ хүү Эбола вирусын дэгдэлтийн улмаас 130 гаруй хүн за тодруулах юм бол 131 хүн лав гарагийн байдлаар нас орж 513 тохиолдол бүртгэгдсэнийг одоо мэдээлсэн бол за яг өнөөдөр одоо энэ тайван хөтөлбөр та бүхэн төрөх баасан гарагийн байдлаар нийт нас орсон хүний тоо 148 с жигтэй тохиолдлын тоо 600 хүрээд байна гэсэн одоо ийм мэдээлэл бол байна. За тэгээд лав гарагт нэгдсэн улсын байгууллагын ерөнхий нарийн даргын хэвлэлийн төлөөлөгч Стефан Дюжарик одоо ээлж твлийн бах хурлын үеэр мэдэгдэхдээ бүгд найрамдах Конго улс бол Угандад игдсэн Эбола вирусын халдвартай холбогдуулан одоо хэрвээ халдварыг тогтоон барьж чадахгүй мөн хүмүүнлэгийн тусламжийг өргөжүүлэхгүй бол Эбола вирусын тархалт орон нутгийн хүнсний аюулгүй байдлын нөхцөл байдлыг улам хүндрүүлж болцсошгүй гэдгийг бол анхааруулан онцлсан байгаа. За дэлхийн хүнсний хөтөлбөрөөс одоо мэдээлж байгаагаар өнөөгийн байдлаар Конго улсад 26.5 сая хүн хүнсний ноцтой хомсдолд нэрвэгдээд байгаа. Ялангуяа Эбола вирусын халдварт игдсэн одоо тус улсын зүүн бүс нутагт бол ойролцоогоор 10 сая хүн хямралын болон онц ноцтой төвшөнд өсөглөн нэрвэгдээд байгаа гэдгийг бол
онцолсон юм а. За түүнчлэн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын онцгой байдлын шуурхай сангаас дахин 3.4 сая $8 нэмэлт санхүүжилт гаргаад байгааг мэдэгдсэн. За тэгээ мөн одоо энэ Эбола вирусын эсрэг вакцин гаргахад 6-9 сарын хугацаа шаардагдана гэдгийг бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас лав гарагт мэдэгдсэн ба. Женевт болсон одоо энэ хэвлэлийн хурлын үеэр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүн Тедрос Адханом Гебрейесус вирусын халдвар цаашид хурдтай өсөх төлөвтэй байгаа гэдгийг бол онцолсон. Тэрээр дэгдэлд гарсан Конго улсын Итури мужид сүүлийн саруудад зэвсэгт мөргөлдөөн гарч 100,000 гаруй хүн дөрвөөд байгаа нь с ิจ гтэй тохиолдлуудыг одоо олж шилрүүлэх, тогтоох, вирусын тархалттай тэнцэх энэ хүчин чармаалтад бол одоо нэлээд одоо саад учруулж байгаа гэдгийг бол хэлсэн. За албаныхны зүгээс энэ удаагийн дэгдэлтийг бол 2 сарын өмнө эхэлсэн гэж одоо мэдгдлээ. За энэ сарын ихээр болсон нэгэн Конго одоо тэр Итури мужид болсон нэгэн оршуулгын арга хэмжээний үеэр супер тархалтын эхлэл болсон гэж үзэж байгаа бол мөн мэдгдсэн. За Тедрос Адханом Гебрейесус өнөөгийн нөхцөл байдлыг бол одоо тахлын эрсдэл бүс нутгийн хэмжээндээ бол маш өндөр, дэлхийн хэмжээнд бол бага хэмээн одоо үнэлж байгааг бол мэдгдсэн юм а. За энэхүү Төв Африкийн бүс нутаг Конго, Уганда улсуудад одоо 600 гаруй с ิจ гтэй тохиолдол. За 150 орчим хүн одоо нас ороод байгаа, хамаалтад байгаа. Эбола вирусын Бунди Бугио эмх одоо омгийн халдвар тархалт одоо ийхүү газар авч нилээд бас юм аюултай нөхцөл байдлыг бол бий болгож байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо 79 дахь удаагийн Дэлхийн эрүүл мэндийн чуулган бол энэ даваа гарагч Швейцарын Женев хотноо бол нээгдсэн байгаа. За энэ жилийн чуулган бол Дэлхийн эрүүл мэндийг өөрчлөх нь хариуцлагыг хамтдаа хуваалцах гэсэн юм үндсэн сэдвийн дор явагдаж байгаа. За чуулганаар бол сэтгцэн эрүүл мэнд, бүх нийтийн эрүүл мэнд, халдварт бус өвчин, нийгмийн эрүүл мэндийн онцгой байдлын үеийн бэлэн байдал, хариу арга хэмжээ авах зэрэг юм техникийн сэдвүүд мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 2006-аас 2027 оны хөтөлбөрийн төсвийн санхүүжилт, хэрэгжилт, аудит, хяналт, хүний нөөц зэрэг захиргааны асуудлуудыг хамарсан 60 гаруй асуудлын талаар бол хэлэлцэж байна. За тэгээд мөн одоо яг энэ Африкт гараад байгаа Эбола вирусын асуудал мөн одоо яг энэ чуулганы дундуур бол бас ийм том сэдв болон орж ирж байна гэж хэлж болохоор байна. За ингээд дэлхийн тойм хөтөлбөрийн одоо дараагийн 5 хүндээ онцлох үйл явдал бол энэ 7 хоногт Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путиний бүгд найрамдах хятадаар улсад хийсэн төрийн айлчлал. За түүний нийтдээ одоо хятад улсад хийж байгаа 25 дахь удаагийн төрийн айлчлал. За 2026 он гарсаар Путиний одоо гадаад улс оронд хийж байгаа анхны айлчлал болсон одоо энэ хүү үйл явдлыг та бүхэндээ онцлон хүргэж байна. За тэгэхээр бүгд найрамдах хятад улсын дарга Ши Жинпиний урилгаар Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин 5 дугаар сарын 19-20-ны өдрүүдэд хятадд төрийн айлчлал хийлээ. За Оросын албаны улсын тэрүүн тэргүүний онгоц орон нутгийн цагаар мягмар гарагийн 23 цаг 20 минутанд Бээжингийн Шоудо нисэх буудалд газардсан. Түүнийг бүгд найрамдах хятад улсын гадаад хэргийн сайд Ван И ухтан авсан. За ингээд лав гарагт буюу 5 дугаар сарын 20-ны одоо өглөө Ши Жинпин Бээжин хотын ардын их хурлын ордны зүүн талын талбайд Владимир Путинийг ухтан авах ёслолыг зохион байгуулсан. За ингээд ёслолын дараагаар хоёр улсын удирдагчдын дээд хэмжээний уулзалт хэлэлцээ ардын их хурлын ордонд явагдаж за хоёр талын болон бүс нутаг олон улсын асуудлын талаар тэд хэлэлцсэн. За энэ үеэр одоогоос 25 жилийн өмнө хоёр улсын хооронд байгуулж байсан Хятад Оросын сайн хөршийн найрсаг хамтын ажиллагааны гэрээг сунгах талаар хоёр орны төрийн тэргүүнээр бол санал нэгтэйгээр тохиролцсон байгаа. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын Бээжинд хийсэн айлчлал өндөрснөөс 4 хоногийн дараагаар Оросын албаны улсын ерөнхийлөгчийн энэ удаагийн айлчлал бол болсон. За тэгээд айлчлалд бол өргөн бүрэлдэхүүнтэй төлөөлөгч нар оролцсон байгаа. Тодруулах юм бол Оросын албаны улсын 5 шадар сайд, 8 сайд, амбан захирагч нар, ерөнхийлөгчийн одоо захиргааны албаныхан, за мөн дээрээс нь Оросын Газпром, Росатом, Роскосмос зэрэг одоо томоохон төрийн өмчит компани удирдлагууд, за мөн томоохон банкуд болон бизнесийн төлөөллүүд бол багтсан байгаа. За тэгээд Кремлийн зүгээс бол
талууд салбар бүрийг хамарсан 40 орчим баримтчид гарын үсэг зурж хамтын ажиллагааг өргөжүүлэхээр төлөвлөснөөс гадна Хятад Оросын боловсролын жилийг одоо энэ ажлын үеэр нийлүүлэх болно гэж бол мэдээлж байсан. Мөн хэлэлцээний үеэр Сибирийн хүч хоёр хий дамжуулах одоо хоолойн төслийг хөндөн ярилцах тухай одоо өмнө нь бол мэдээлж байсан байгаа. Ши Жинпин Путин нарын одоо хэлэлцээний үр дүн ямар болсныг та бүхэндээ бас танилцуулъя. Хоёр улсын хамтын ажиллагааг худалдаа, технологи зэрэг одоо олон салбарт бэхжүүлэх нийтдээ 20 гаруй юм баримтчигт бол гарын үсэг зурсан гэж хэсрүүлжүүд мэдээлсэн ба. За тухайлах юм бол хоёр улсын төрийн тэргүүн бүгд найрамдах Хятад ард улс бол Оросын улбаны улсын иж бүрийн стратегийн хамтын ажиллагааг цаашид бэхжүүлэн сайн урсын хөршийн найрсаг хамтын ажиллагааг гүнзгийрүүлэх тухай хамтарсан мэдээлэлд гарын үсэг зурсан. За мөн талуудын хооронд бүгд найрамдагтад ард улс бол Оросын улбаны улсын олон туйлт байдал болон шин төрлийн олон улсын харилцааг дэмжих тухай хамтарсан мэдээлэл. Хот байгуулалтын салбарт хамтран ажиллах тухай бүгд найрамдагтад ард улсын засгийн газар болон Оросын улбаны улсын засгийн газар хоорондын харилцан ойлголцын санамж бичиг. За бүгд найрамдагтад ард улсын шинжлэх ухаан технологийн яам болон Оросын улбаны улсын эдийн засгийн хөгжлийн яам хоорондын инновацийн салбарт хамтран ажиллах тухай харилцан ойлголцны санамж бичиг зэрэг одоо ийм олон баримт бичгүүдийг бол салбарт хамтран ажиллахаар байгуулсан ба. За гэвч хамгийн өндөр хүлээлттэй байсан Оросын талаас мөн одоо олон жил эрэлхийлж байгаа Монголын газар нутгаар дамжин өнгөрөх Хятадын зах зээлд нийлүүлэх Оросын байгалийн хийг одоо Хятад нийлүүлэх Сибирийн хүч 2 хэмээх одоо энэ байгалийн хийн хоолойг барих төсөлд бол тодорхой ямар нэгэн ахиц дэвшил бол энэ удаагийн айлчлалаар гарсангүй. За Кремлийн зүгээс бол хоёр тал энэ төслийн үндсэн параметрийн талаар ерөнхий ойлголцолд хүрсэн гэж мэдэгдсэн. За өөр бусад одоо нарийн ширийн асуудал болон одоо дараагийн энэ асуудлыг хэлэлцэх одоо товч гэдэг юм хугацаач нэг талаар одоо ямар нэгэн ийм мэдээлэл бол хийгээгүй. За байгалийн хийн үн, за төслийн санхүүжилт, гэрээний нөхцөл зэрэг энэ гол чухал асуудлууд шийдэгдээгүй хിവэрэ байгаа учраас шинжээч нар бол одоо энэ хэлэлцээг олон жил хоёр улсын хооронд үргэлжилж магадгүй гэж л одоо үзэж байна. За түүнчлэн Путины энэ удаагийн айлчлалыг эдийн засгийн хувьд үр дүн багтааж улс төрийн бэлэгдэл талаасаа бол утга учиртай өндөр үр дүнтэй айлчлал боллоо гэж бол олон улсын шинжээч ажиглагч нар бол үзсэн юм а. За энэ хэлэлцээ дууссаны дараагаар бол одоо хоёр их гүрний удирдагч хоёр улсын харилцааны түүхийг харуулсан гэрэл зургийн үзэсгэлэн үзэж сонирхсон. За мөн одоо албан бус цайлах ясалд оролцож албан бус яриаг бол явуулсан байгаа. За энэ албан бус ярианы үеэр бол мөн одоо бус нутгийн болон олон улсын бас энэ тус толгомцсон асуудлуудаар бол харилцсан санал солилцсон. За тэгээд энэ айлчлалын үеэр одоо талууд ардын хурлын ордонд Хятад Оросын боловсролын жилийн нээлтийн ясалд оролцож үг хэлсэн байгаа. За тэгээд 5 дугаар сарын 20-ны орой мөн Ши Жинпин Бээжингийн ардын хурлын ордонд Оросын улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин зориулсан одоо хүлээн авалтыг зохион байгуулсан байгаа. За ингээд үндсэндээ бол одоо айлчлал өндөрлсөн. За айлчлалын үеэр хүрсэн өөр нэг тохиролцоо гэвэл энэ хоёр улсын иргэд одоо визгүй зорчих журмыг 2027 онд үргэлжлүүлэх. За мөн бас нэгэн томоохон одоо мэдээллийг Путин хийсэн нь Оросын тал бол одоо Хятадд эрчим хүчний түүхий эдэг буюу одоо ер нь эрчим хүчийг бол одоо бараг л хязгааргүй шахуу ингээд нийлүүлэхэд бэлэн байна гэсэн юм мэдээллийг бол Путин хийсэн нь бас олон улсын анхаарлыг татсан юм үйл явдал болсон юм а. За тэгээд хэд мөн уулзалтаараа одоо Трампын санаачилсан Golden Dome хэмээх одоо хамгаалалтын төлөвлөгөөг бол шүүмжилсэн. За тэгээд агаарын давтлагаас хамгаалахын системийн төлөвлөгөөг бол шүүмжилсэн ба. За дээрэс нь Америк болон Оросын хооронд байгуулсан цөмийн зэвсгийн нөөцийг хязгаарлах гэрээг сунгалтгүй дуусгасан явдалд бол одоо Вашингтоныг мөн тэд шүүмжилсэн ийм зүйлсийг бол ярилцсан байгаа юм аа. Цагаад үзэгч та бүхэндээ өнгөрч байгаа энэ 7 хоногт олон улсад болсон онцлог үйл явдлаас таймлан өргөлөө анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.